Таны санхүүгийн боловсролд Голомт банк. Бизнесийн зээл авахд мэдвэл зохих 5 зүйл. Та бизнесээ өргөжүүлж, томруулж, бас сайжруулах гээд л бизнесийн зээл авахар төлөвлөж байна уу? Хэрэв тийм бол танд хэрэгтэй дараах 5 зүйлийг мэд зөвлөж байна. Юуны түрүүнд та зээлийн хэрэгцээгээ тодорхойлсон байх шаардлагатай. Таны бизнес яг ямар зорилгоор хэдэн төгрөгийн санхүүжилт хийгдэх шаардлагатай байгааг та маш тодорхой болгох хэрэгтэй. Та хэрэгцээгээ тодорхойлчихсан бол харин одоо банкны шаардлагыг хангах хэсгээ тодорхойлох хэрэгтэй. Банк болгон бизнесийн зээл хүсэгчдэд тавих шаардлага болон бүрдүүлэх бичиг баримтуудын жагсаалтыг өөрсдийн мэдээллийн сувгууд болон танилцуулгууд дээр байршуулсан байдаг. Та эдгээр зүйлстэй заавал танилцаж банкны шаардлагыг хангах хэсгээ тодруулсан байх шаардлагатай. Хэрэв та банкны суурь шаардлагыг хангаж байвал дараагийн шатанд банкнаас авах зээлээ төлж чадах уу гэдгээ тодорхойлох хэрэгтэй. Та зээлээ ямар хугацаанд эргэн төлж чадах хэсгээ үнэн бодит тодорхойлохын тулд хамгийн түрүүнд бизнесийн төлөвлөгөө гаргасан байх шаардлагатай ба өөрийн бизнес төлөвлөгөөндөө орлого, зардал болон бизнесийнхээ бусад бүх зүйлийг төлөвлөн гаргасан байх шаардлагатай. Мөн ирээдүйд таны бизнесийн үйл ажиллагаа тасалдах, хямрах зэрэг тохиолдож болох эрсдлүүдийг тооцоолж хэрхэн хаахаа тодорхойлсон байх хэрэгтэй. Таны мэдэх шаардлагатай дараагийн зарчим бол зээлээ төлж чадна гэдгээ банкнд батлах юм. Таныг зээлээ эргэн төлж чадна гэдгийг батлахын тулд банк олон үзүүлэлтүүдийг ашиглах ба таны бизнесийн орлого тухайн банкны дансаар дамждаг байх нь банкнд хамгийн том баталгаа болохоос гадна төлбөрийн баримтууд, бизнесийн гэрээ хэлцлүүд, таны бизнес хийж байх хугацаанд бий болгосон өөрийн хөрөнгүүд зэрэг бусад үзүүлэлтүүдийг ч мөн адил харгалзан үзэх болно. Энэ бүхний дараа та зээлийн барьцаа хөрөнгө танд хангалттай байгаа эсэхээ тодорхойлох хэрэгтэй. Юуны өмнө барьцааж болох хөдлөх болон үл хөдлөх хөрөнгүүдээ тодорхойлох хэрэгтэй ба хэрэв барьцаанд хүрэлцэхгүй байгаа тохиолдолд батлан даалт болон баталгаа зэрэг бусад боломжуудыг хайх хэрэгтэй. Танд амжилт хүсье. Санхүүгийн боловсролыг дэмжигч Голомт банк.